Та бүхэнд энэ өдрийн мэндийг хүргэе. Намайг Нинжин гэдэг. Би өнөөдөр та бүхэнд финтехийн хөгжлийн олон улсын туршлагын талаар ярихаар ирлээ. За ингээд илтгэлээ эхлүүлэхээс өмнө би та бүхнээс хоёр асуултыг асуухыг хүсэж байна. За нэгт юу вэ гэхээр өнөөдөр магадгүй та бүхэн банкны очор, маягт бөглөх, магадгүй зээл авах гэж байгаа бол зээлийн материалтанд бүрдүүлж буй эдгээр цаг хугацаа та бүхний хувьд хайран байдаг. За хоёрдугаар асуулт. Бид нар өнөөдөр санхүүгийн үйлчлэгээ авахын тулд тодорхой хэмжээний шимтгэл төлдөг. За дээрэс нь зээлийн өндөр хүүгийн зардлыг төлдөг. Энэ нөхцөл байдалд өнөөдөр та бүхэн сэтгэл ханамжтай байдаг. Хэрвээ сэтгэл ханамжгүй байдаг бол та бүхэн анхаарлаа наашаа хандуулна. Би өнөөдөр та бүхэнд дэлхийн санхүүгийн зах зээлд ноёлж байгаа. За энэхүү хоёр асуудлыг цогцоор нь шийдсэн, технологи дээр тулгуурласан санхүүгийн үйлчлэгээ болох финтехийг илүү дэлгэрэнгүй тайлбарахыг зорилоо. За энэхүү финтехийн бүтээгдэхүүнийг та бүхэн хэрэглэснээр нэгт та бүхэн бэлэн мөнгө авч явах шаардлагагүй. Хоёрд та бүхэн карт авч явах шаардлагагүй. Маш түргэн хугацаа буюу хэдхэн секундын дотор та бүхэн өнөөдөр утсаараа төлбөр төлөлтийг өнөөдөр хийж байна. Ялангуяа хөгжингөө орнуудын хувьд. За дээрэс нь та бүхэн хэн нэгэн рүү мөнгө шилжүүлэх гэж байгаа бол ямар ч гүйлгээний шимтгэлгүй. За яагаад ийм шимтгэлгүй байгаа гэхээр банк өнөөдөр маш өндөр зардалтай. Тиймээс тухайн бүтээгдэхүүн шингэж буй өртөг тэр хэмжээгээр өндөр байдаг. Тэгвэл финтех яагаад гүйлгээний шимтгэлгүй байгаа вэ? Яагаад гэвэл технологи дээр тулгуурласан учраас ийм бага зардалтай. За дээрэс нь өнөөдөр дэлхий дээр финтехийг ашиглаад маш бага зээлийн хүүг төлж байна. Яагаад гэвэл өнөөдөр финтех маань өөрөө технологи дээр суурилсан учраас зардал бага байгаа учраас өнөөдөр хүмүүст бага хүүгээр зээл олгож байна. За дээрэс нь финтех өнөөдөр аялал жуулчлалын салбарыг хөгжүүлэх зорилгоор санхүүгийн үйлчлэгийг хөнгөвчлөх зорилгоор ийм нэг шинэ бүтээгдэхүүн гаргасан байна. Та бүхэн өнөөдөр Хятад улс, Солонгос улс, Гонконг, Сингапур, Америк, Англи гэгт мэгчлэн финтехийн салбар хөгжсөн эдгээр орнууд руу аялах гэж байгаа бол та бүхэнд өнөөдөр олон улсын карт байхад л хангалттай. Өнөөдөр та бүхэн олон улсынхаа картыг утастайгаа холбоод онгоцны буудлаас буусан тэрхэн мөчөөс эхлээд та бүхэн такси, метро, зоогийн газар гээд бүх газруудад маш хурдан хугацаагаар төлбөр төлөлтийг гүйцэтгэв. Та бүхэн өнөөдөр таксинд хариулт мөнгө хүлээх шаардлага. Метронд өнөөдөр та бүхэн бутархаа мөнгийг бэлдэх шаардлага. Ямар ч хүлээлт байхгүй. Дээрээс нь та дэлхийн аль ч орноос өөрийн орн руугаа маш хурдан хугацаанд гүйлгээ хийх буюу шимтгэлгүйгээр хийх өнөөдрийн боломж байна. За дээрээс нь бид нар гадаад улс руу явхад валютын хөрвүүлэлт шаарддаг. Тэгвэл ямар ч валютын хөрвүүлэлт өнөөдөр хэрэггүй. Зөвхөн энэхүү утсыг ашиглаад маш хурдан хугацаанд төлбөрийг гүйцэтгэх боломжтой. За дээрээс нь бид нар буцахдаа онгоцны билет, вагоныхоо билетийг утсаар юм уу очиж захиалдаг. Тэгвэл ингэх шаардлагагүй. Та бүхэн өнөөдөр утсаараа билетээ захиалаад төлбөрөө гүйцэтгэх боломжтой. За дээрээс нь бид нар Монголдо буцаад ирдэг. Тэнгүүд бид нар тодорхой хэмжээний валютыг үлдэгдэл. Магадгүй та бүхний төрөвчөнд одоо болтол тэрхүү үлдэгдэл байгаа. Тэгвэл энэхүү бүтээгдэхүүн энэ асуудлыг шийдэж өгсөн. Танд зөвхөн олон улсын карт л байхад хангалттай. За ингээд дэлхий дээр финтехийн бүтээгдэхүүнийг маш олон хүмүүс хэрэглэж байна. Та магадгүй финтех бол ирээдүйн банк гэсэн ийм нийтлэг хаа нэгтгээс харсан байж магадгүй. Тэгвэл энэ бол үнэн. Яагаад гэвэл бага зардлаар бага хугацаанд өнөөдөр санхүүгийн үйлчлэгийг хүртэж байна. За тэгвэл энэхүү онцлог зах зээлийн үүслийг ярив. Анх 1968 онд анх үүссэн. За үйлдвэрлэлд илүү өргөн ашигладаг байжгаад 1968 онд 2 дугаар хөгжлийн үе шат эхэлсэн. За энэ үе шатанд бидний сайн мэдэх ATM, e-банкинг гэх эдгээр бүтээгдэхүүнүүд финтехийн үндэс суур бүтээгдэхүүнүүд гэж ойлгож болно. За ингээд финтехийн 3 дугаар хөгжлийн үе шат энэхүү бүтээгдэхүүнүүд илүү төгс төгөлдөр болсон. За учир нь юу вэ гэхээр 2008 онд эдийн засгийн хямрал болсон та бүхэн сайн мэдж байгаа. Энэхүү хямралын үед санхүүгийн зах зээлд өөрчлөлт орсон.
энэхүү орон зайд IT-ийн салбарын маш оновчтой шийдэл гаргаж дараах инновацийн бүтээгдэхүүнийг гаргаж ирсэн. За залуучуудын маань сайн мэдэх биткойн, блокчейн, RegTech, хиймэл оюун ухаан, P2P lending, роботын зөвлөх, онлайн даатгал, crowdfunding маш олон бүтээгдэхүүн өнөөдөр дэлхийн зах зээл дээр түрэн гарч ирж байна. Тэгвэл ийм ашигтай бүтээгдэхүүн яагаад одоо хөгжиж байгаа юм? Яагаад 1900 онд хөгжөөгүй? Тийм л ашигтай байсан бол яагаад банк үүсгэд хөгжөөгүй? За яагаад вэ гэхээр өнөөдөр энэхүү бүтээгдэхүүнийг ашиглахын тулд бидэрт заавалжгүй device хэрэгтэй, утас хэрэгтэй. Тэгвэл энэхүү утасны хэрэглээг одоог 1900 онтой харьцуулахад асар өөр үзүүлэлт. Тийм учраас технологийн 900 болох энэ үед өнөөдөр финтех хөгжиж байгаа ийм учир шалтгаантай. За тэгвэл дэлхийн утасны хэрэглээг бүгдээрээ бодъё л доо. Жил ирэх тусам дэлхийн утасны хэрэглээ улам их өсөж байгаа. За ялангуяа Азийн орнуудад. За жишээ нь Энэтхэг, Индонез, Оросын холбооны улс сүүлийн 4 жилийн дотор 200%-аар өнөөдөр утасны хэрэглээ өссөн ийм үзүүлэлт. За тэгвэл энэхүү онцлог зах зээлд хөрөнгө оруулж буй хөрөнгө оруулагчдыг орон тус бүрээр дараах заргийн газрын зурагт харуулсан байна. За эдгээр газрын зургаас харахад за нийт 16 оны байдлаар 17.6 тэрбум долларын хөрөнгө оруулалт өнөөдөр энэхүү зах зээлд хийгдсэн. 1436 хилцэл хийгдсэн. За эдгээрээс Америк, Хятад, за Англи, Канада, Япон, Австрали, Сингапур, Гонконг гэх эдгээр орнууд ихний байруудыг эзэлж байна. За тэгвэл эдгээр орнууд өнөөдөр финтехийн үр өгөөжийг хүртээд эхэлсэн байна. Жишээлбэл Японы засгийн газар өнөөдөр засгийн газрынхаа мөнгийг банкар дамжуулахгүй. Өнөөдөр финтехийн бүтээгдэхүүн болох блокчейн гэдэг платформоор өнөөдөр засгийн газрынхаа мөнгийг маш хурдан хугацаанд явуулж байна. Яагаад манай улсын засгийн газрын мөнгө энэ платформоор дамжин явж болохгүй гэж. За өнөөдөр Солонгос улс 2018 оны санхүүгийн зах зээлийн онцлог бүтээгдэхүүнээр финтехийн бүтээгдэхүүн болох энэ блокчейн бүтээгдэхүүнийг онцолсон. За Америк улс өнөөдөр virtual card төгс төгөлдөр болсны үр дүнд Apple Pay бидний сайн мэдэх Apple компани бүтээгдэхүүн Apple Pay аппликейшнээр өнөөдөр төлбөр тооцоогоо маш хурдан хугацаанд хийж за зээлийг маш багаар 2 минутын дотор зээлийг авч байна. Ямар ч зээлийн материал бүрдүүлэлт өнөөдөр шаардлагагүй. За тэгвэл Азийн орнуудад хамгийн их амжилттай нэвтрүүлсэн тэрбум гаруй хүн амтай за Хятад улсыг би илүү их онцолж авлаа. За өнөөдөр энэ Хятад улс өнөөдөр үндсэн 2 төрлийн аппликейшнээр дамжуулж төлбөр тооцоогоо маш хурдан шуурхай хийж байна. За нэг нь бол бидний сайн мэдэх Alibaba Group-ийн бүтээгдэхүүн Alipay гэдэг аппликейшн 2011 он зах зээлд хэрэгжүүлснээс хойш 16 оны байдлаар 300 сая төвтэй хэрэглэгчтэй гэсэн ийм тоон судалгаа байдаг. За нөгөөх нь бас бидний сайн мэдэх Tencent Group-ийн бүтээгдэхүүн болох WeChat WorldPay гэдэг ийм нэртэй аппликейшн. За 11 онд мөн зах зээлд нэвтрүүлээд 16 оны байдлаар нийт 700 сая идэвхтэй хэрэглэгчтэй гэсэн ийм үзүүлэлттэй. Энэхүү аппликейшнийг татаж авахд ямар ч үнэгүй, гүйлгээний шимтгэл байхгүй, дэлхийн ямар ч орноос маш хурдан хугацаанд боломжтой. Өнөөдөр Хятад улс такси, метро гэдэг эдгээр бүх нийт Хятад улсын 95 нийт аж ахуй нэгжийн 95% өнөөдөр энэхүү төлбөр тооцоог хийж гүйцэтгэх QR кодыг нэвтрүүлсэн байна. За дээрэс нь 2013-аас 16 оны хооронд 3 жилийн дотор Хятад улсын нийт бизнес моделийн 97%-ийг финтехийн бүтээгдэхүүн болох P2P зээл өнөөдөр дангаараа эзэлсэн байна. За үүнд P2P хэрэглээний зээл, P2P бизнесийн зээл, за P2P үл хөдлөх хөрөнгийн зээлүүд ордог. За энэ юу гэсэн үг гэхээр өнөөдөр Хятад улс өнөөдөр банкнаас бага хүүгээр өнөөдөр зээл авч байна. Яагаад бид нар тэгж болохгүй гэж? Яагаад бид нар зээлийн өндөр хүүтэй үргэлж эвлэрэх ёстой гэж? Өнөөдөр дэлхий дахин өнөөдөр хурцтай хувьсан өөрчлөгдөж байна. Өнөөдөр санхүүгийн зах зээлийн дараах next step руу дэлхийн хүмүүс явж байна. Бид нар яагаад араас нь явж болохгүй гэж. За дээрэс нь финтехийн бас их сонирхолтой бүтээгдэхүүнийг ярив. Би түрүү роботын зөвлөх гэж ярьсан. За энэ их сонин.
Өнөөдөр таны хөрөнгийг хэрхэн удирдах вэ? Маш бага зардлаар хэдхэн секундын дотор робот таны хөрөнгийг ашигтай удирдах ийм вариантууд байна гэж секундын дотор гаргаж ирэх ийм боломжтой. Дэлхий дээр ийм үйлчлэгийг хэрэгжилж байна. Гэтэ магадгүй манай орны хувьд бол ирээдүйд хэрэгжих баг. За дээрэс нь утсан дээр суурилсан энэхүү төлбөр төлөлтийн аппликейшнээс гадна утсан дээр суурилсан үн цасны арилжаа өнөөдөр идэвхтэй байна. Өнөөдөр дэлхийн үн цасны зах зээлд утсан дээр суурилсан энэхүү үн цасны платформыг нэвтрүүлснээс хойш үн цасны арилжааны дүн өссөн. За хамгийн гоё жишээ юу гэхээр Танзани улс өнөөдөр 4 сарын хугацаанд энэхүү платформыг нэвтрүүлснээс хойш 42.8%-аар үн цасны арилжааны дүн өссөн ийм үзүүлэлттэй. За ингээд дэлхий дээр маш олон финтехийн инновацийн бүтээгдэхүүн гарч ирсэнтэй холбогдуулан эдгээрийг засгийн газраас зохицуулах шаардлага тулгардаг. За үүнийг зохицуулах технологи буюу RegTech гэж хэлдэг. Тэгвэл энэхүү RegTech нь эдгээр финтехийн бүтээгдэхүүний хөгжлийн хурцыг гүйцэхгүй байна. Дандаа нэг алхмаар хойш явдаг. Тэгвэл үүнтэй яг хөл нийлүүлэн алхаж яаж зохицуулахын тулд өнөөдөр Англи улс анх 2015 онд RegTech Sandbox гэдэг инновацийн төслийг нэвтрүүлж зах зээлийг эрчимжүүлсэн. За та нар магадгүй гайхаж авах Sandbox гэж юу вэ? Энэ шууд утгаараа хүүхдийн элсний хамгаалагдсан хайрцаг. Үүнийг бид нар зах зээл хэмээн төсөөлье. За тэгэхээр энэ дотроо финтехийн бүтээгдэхүүнүүдийг тоглож, турших замаар өнөөдөр энэхүү бүтээгдэхүүнийг хөгжүүлэх боломжтой. Магадгүй манай Монгол улсад нутагших боломжтойг нь илүү хөгжүүлэх боломжтой. Дээрээс нь тухайн бүтээгдэхүүний онцлог таарсан дүрм журмыг гаргаж ирдэг. Зах зээлийг илүү эрчимжүүлдэг, хөрөнгө оруулагчдыг татдаг, иргэдийн эрх ашигыг хамгаалдаг. За дээрээс нь санхүүгийн нэгдсэн мэдээллийн сан үүсгдэг. Энэхүү Sandbox-оор дамжуулан засгийн газар хяналт шинжилгээ хийх замаар нэгдсэн мэдээллийн сан үүсгэх ийм том ач холбогдолтой. За өнөөдөр манай залуучуудын сайн мэдэх биткойныг 1 минутын дотор аль ч орн руу гүйлгээний шимтгэлгүйгээр явуулж байна. За төлбөр төлөлтөг бид түрүүлсэн хэдхэн секундын дотор явуулж байна. За ингээд эцэст нь хэлэхэд манай Монгол улсад финтех хөгжих үндэс суурь байна хэмээн судлаач би үзэж байгаа. Учир нь юу вэ гэхээр Монгол улсын харилцаа холбооны салбарын 17 оны тайлан тусгагдсаар өнөөдөр Монгол улсад 3,786 утасны хэрэглэгч байна. Эдгээрээс 2,437 ухаалаг үсттэй байна. Өнөөдөр бид нар энэхүү финтехийг өнөөдөр хэрэгжилж үр шимийг нь авах боломж болцоо бидний өмнө нээлттэй. За дээрэс нь зөвхөн дата хэрэглэгчдийн тоо 2,437 хүрсэн байна. Энэ юу гэсэн үг вэ гэхээр манай монголчууд өнөөдөр технологийн 90 100-д өнөөдөр алхаж байна. Финтехийг хөгжүүлэх суурь нь тавигдсан байна. За тэгвэл олон улсын туршлагаас үзэхэд эхний ээлжинд бид нар утсан дээр суурилсан төлбөр төлөлтийг банкуд нэвтрүүлснээр бид нар өнөөдөр хурдан хугацаанд төлбөр төлөлтийг гүйлгээний шимтгэлгүйгээр хийх ийм боломж өнөөдөр байна. За дараагийн ээлжинд манай Монгол улсын хөрөнгийн зах зээлийг эрчимжүүлэхийн тулд утсан дээр суурьсан үн цасны платформыг нэвтрүүлэх нь зүйтэй. Ингэснээр face to face гэдэг энэхүү дамжлагыг байхгүй болгож байгаа. Брокер дилер дээр очиж дамждаг, шимтгэл төлдөг ийм өнөөдөр face to face дамжлага өнөөдөр байхгүй болгож байгаа. За ингэснээр манай орны хөрөнгийн зах зээлийн дүн эрчимжинд үн цасны арилжааны дүн өсөх хандлагатай ийм ирээдүй харагдаж байна. За ингээд манай Монгол оронд финтехийн бүтээгдэхүүнүүд болох Most Money, Social Pay, Candy, Lendman гихчлэн бүтээгдэхүүнүүд нэвтэрч эхэлсэнтэй холбоотойгоор засгийн газраас эдгээрийг зохицуулах технологи болох RegTech Sandbox-ыг нэвтрүүлэх нь зүйтэй гэж үзэж байна. Ингэснээр эдгээр бүтээгдэхүүнд таарсан, тохирсон дүрм журмыг гаргахаас гадна манай оронд шинээр финтехийн бүтээгдэхүүн орж ирж байгаа бүтээгдэхүүнүүдийг турших, хөгжүүлэх замаар дээрээс нь засгийн газар хянах замаар өнөөдөр манай Монгол улсын санхүүгийн зах зээл байхгүй байгаа санхүүгийн нэгдсэн мэдээллийн сан үүсэх ийм том ач холбогдол, ийм том боломж болцоо өнөөдөр бидний өмнө нээлттэй. Энэхүү боломжийг бид нар өнөөдөр ашиглах үйлдэлээ. За магадгүй үр өгөөжийн хүртгэл үйлдэлээ.
Ингээд илтгэлийнхаа төгсгөлд энэхүү арга хэмжээг зохион байгуулж байгаа санхүүгийн зохицуулах хороонд баярлсан талархснаа илэрхийлье. Ингээд Монгол улсын санхүүгийн технологийн хөгжил дэлхийд өрсөлдөх чадвартай зах зээл болон хөгжих болтугай гэсэн үзэгдэл сайхан ирүүлэг өөд дэвшүүлээд энэхүү илтгэлээ өндөрлөё. Баярлалаа.